Энхри бяцхан үрстэй бид бүхэн хамгийн чанартай, өнгө үзэм цайтай, бие тэвтэйхэн зөөлөн, угаахад өнгө будаг гардаггүй чанартай хувцас өмсүүлэхийг зорддог билээ. Тэгвэл эцэг эхчүүдтэй энэхүү шаардлагыг бүрэн хангасан Оранж хүүхдийн хувцсны дэлгүүрийг танилцуулъя. Дэлгэр зуны цаг ирж уран дулаан болсонтой холбогдуулан Оранж хүүхдийн хувцсны дэлгүүр нь дэгжин хэнцэр загварлаг зуны хувцснуудаа авчирлаа. Энэхүү дэлгүүр нь бараа бүтээгдэхүүнээ Солонгос улсаас оруулж ирдэг бөгөөд чанартай, үнийн хувьд боломжийн хүүхдийн хувцснуудаа эрхэм эцэг эхчүүдтэй санал болгож байна. Солонгос улсад үйлдвэрлэгдсэн хувцас нь хүүхдэд хамгийн ээлтэй, эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй 100% хөвөн даун материалаар хийгддэг учраас өнгө будаг гардаггүй, таны хүүхдэд өмсөхөд эвтэйхэн хөнгөн зөөлөнгээд тоочод байвал олон даваа талтай. Оранж дэлгүүр нь 0-аас 10 насны хүүхдийн бүх төрлийн загварлаг чанартай хувцснуудаа хаанч байхгүй хямдун өргөн сонголттойгоор худалдаалж байгаа учраас та бүхэн хайртай бяцхан үрсийнхээ хувцсыг Оранжоос сонгоорой. Жинхэнэ солонгос чанарын хувцсыг үр хүүхдтэй өдөр тутамд нь өмсүүлж эрүүл мэндэд нь анхаарах нь эцэг эхчүүд бидний зайлшгүй үүрэг билээ. Бид бүгд биедээ хувцсыг нааж явдаг учраас өдөр тутамд хэрэглэдэг хоол хүнсэнд нь анхаарахаас гадна бүхэл хорон мөч бүрт өмсдөг хувцсны материалд онцгой ач холбогдол өгөх хэрэгтэй байдаг. Онцлон дуулахад Оранж хүүхдийн хувцсны дэлгүүрээс цэвэр хөвөн даавн хувцснуудаа ширхгээр болон бөөний үнээр худалдан авах боломжтой байгаагаас гадна зарим хувцснууд нь 3000-аас 6000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа боломжийг битгий алдаарай. Хаач байхгүй чанартай хүүхдийн хувцсаа бөөний үнээр зөвхөн Оранж хүүхдийн хувцсны дэлгүүрээс авахыг та бүхэндээ санал болгож байна. Мөн хүүхдийн баярыг угтаад хүүхдийн бүх хувцсандаа 50-70% онцгой хямдрал зарласан байгаа учраас хүүхдийнхээ баярын гоёлыг Оранжоос сонгон үйлчлүүлнэ гэдэгт бид бүхэн итгэлтэй байна. Солонгос улсад үйлдвэрлэгдсэн хүүхдийн хувцсыг дэргэдээс авах алтан боломжийг Оранж дэлгүүр танд олгож байна. Хаяг Баянгол 4 3 дугаар хороол Түмплас адилгүүрийн 2 давхарт байрлаж байна.